Талын Монгол маань тансаглал гээд шинэ бүтээгдэхүүн гаргасан байна. Энэ дотроо бидний өдөр тутамдаа хэрэглэдэг маш гоё бүтээгдэхүүнүүд маань бүгдээрээ орсон мөртлөө үнэ нь 18 мянгаас 25 мянган төгрөгийн хооронд гадуур худалдаалж байгаа юм билээ. 8 нутгийн брендийг нэг уутанд багтаасан цагаан сараар хайртай хүмүүстээ хамаатай садандаа гээд бүгдэнд нь өгөхөд тохиромжтой. Мөн гадагшаа явахдаа ч гэсэн гадаадд байгаа хүмүүстээ бэлгэнд өгвөл гоё юм байна. Мөн энэ бүтээгдэхүүнд Монгол орны 9 гайхамшигт аяллаар аялах эрх багтсан байгаа юм билээ. 3 сарын 18 дотор худалдан авалт хийсэн хүмүүс дунд хэнд нь ч таарч магадгүй гэдгээрээ онцлог юм билээ шүү. Аа, одоо хичээл дээр явах юм чи энийг нь тучаа үгүй. За тэгээ. Гоё юм. Шат удаан. Гоё юм шүү дээ.